Монголын аялал жуулчлал эрхлэгчдийн холбооны шилдэг эко жуулчны бааз. Хөвсгөлийн аялал жуулчлал эрхлэгчдийн холбооны мандайлагч суралцагч. Хөвсгөл аймгийн байгууллагууд жуулчны бааз. Аялал жуулчлалын 20 жилийн бүтээн байгуулалт, 20 жилийн хөгжил, 20 жилийн хөдөлмөрийн амт чимт. Хөвсгөл аймгийн байгууллагууд жуулчны бааз 20 нас хүрлээ. 20 жилийн турш бидэнтэй хамт байсан танд баярын мэнд хүргэе. Үндэсний үйлдвэрлэгч мандайлагч байгууллагууд жуулчны баазаас үзүүлж байна. Дэлхийн цэнгэг усны нөөцийн их ундрахтаа Азийн цээжинд орших хөвсгөл нуур. Үзэсгэлэн төгсгөл нуурын баруун эрэгт байгууллагууд жуулчны бааз нь нэг ээлжиндээ аялагчид жуулчид бүхий 80 хүнийг байршуулах зоогийн газарт хүлээн авах хүчин чадалтайгаар цаачны аж амьдралтай танилцах морин аялал, хөвсгөл нуурын цэнгэг усыг талдах завь, хаякны аялал, нуурын эргээр зугаалах дугын аялал, нуурыг бүхэлдэн талдах уулын аяллыг зохион байгуул, зорин ирсэн жуулчдад аяллаа багц үйлчилгээг санал болгож, задгаа талбай нь төрөл бүрийн үйлчилгээг мэргэжлийн чадварлаг баг хамт олонны хүчээр зохион байгуулан амжилттай ажилласаар 20 жилийн ойтойгоо золгож байна. Энэ бол Монголын аялал жуулчлалын түүхэнд бүтээн байгуулалт, хөгжил дэвшил, хөдөлмөрийн амт шимтгийг мэдэрсэн 20 жилээр түүхэн зузаалсан байгууллагууд жуулчны баазаа. Манай жуулчны бааз байгууллагууд нэртэй. Байгууллагууд жуулчны бааз маань 1998 онд Жанхан давааны энэ газар цагаан эрэг гэдэг. Цагаан эрэг гэдэг газар 3 дахь баазуулж байгуулагдажсэн. Тойлогт хангаар тэгээ 2 бааз байсан. Тэгээ 3 дахь нь болж байгуулагдажсэн юм түүхтэй. Тэгээд 20 жил өөрсдийнхөө юм сайхан үйл ажиллагааг явуулж далайн ээжийнхаа буян хишгийг хүртэж орон нутагтаа төрж өссөн орон нутагтаа ийм сайхан бизнесийг эхлүүлж одоо 20 жилийнхоо тэмдэглэж байгаа одоо их маш баяртай байгаа. Би анх яг эхэлж байхдаа 98 онд баян жаргалгийн өөрийнхөө ажил чинь нэг ажилтнтай, нэг мужаантай, нэг хөөрхөн алга банкар гөлөгтэй энд яг ирж исэн. Тэр харагдж байгаа анхны байшингийнхаа шавыг тавиад тэгээд энэ хашааныхаа гортгийг чулуугаар татаад тэгээд хоёулахна шуудаатай чулуу үрээд нөгөө энэ хашаа барих гэж байгаа. Газраа ингээ гортоглоод чулуу өрдөг штэ. Тэгж эхэлж исэн. Тэр үед хоёулаа зовж зүдэрж хоёулаа ингээд бизнес эхэлж исэн хүмүүс маань одоо л надтай явж хамт ажиллаж байгаа. Тийм учраас энэ компанийн түүх бол маш сонирхолтой. Бид нар тэгээд яг энд нүүж ирэхэд бас нүүлгэж ирсэн жолооч ах маань одоо болтол бид нартай хамт ажиллаж байгаа. Ингээ 3 хүний биш мужаантайгаа 4 хүний бүрэлдэхүүнтэй ийм компани эхэлж ирсэн. Одоо бол 20 хүн ажиллаж байна. Гэрийн үйлчлэгч, цагаан хэрэглэл, мөн жоогч, тоогооч нар гэдэг. Тэгээ security 3 ээлжээр ажиллаж байгаа. Ингээд нийт 20 хүн ажилладаг. Тэгээд бас орон нутгаас залуучуудыг авч орон нутгийн залуучуудыг сургалтын төлбөрийг төлөх гэх мэт маш олон нийгмийн хариуцлагатай үйл ажиллагааг явуулж ирсэн байгаа 20 жилийн түүхэнд. Одоо манайхаас төгссөн тэр одоо нөгөө сургалтын төлбөрийг дэмжиж сургуулийн төгсгөд дэм болж исэн хүүхдүүд маань мөрөнд гест хаустай явцгааж идэг. Одоо англи багш нэргүй байна. Мөрөнгийн гест хаусын захирал бас багийн дарга сараа байна. Маш олон хүүхдүүд баярсан талархснаа илэрхийлж идэг. Өөрөө багш хүн болооч тэр юм уу оюутан хүүхдүүдийг нутгаас авч ажилуулад тэднэрийг сурж боловсрох оюутны төлбөрөө төлөхтөн дэм болсоор ирснээс гадна бас 2 гэр оронгоо нэг 2 залуу байсан л да. Өнчөөрөөсөө тэр 2 залуучуудаа бид нар гэр олгосон байгаа. Тийм том юм амлж чадахгүй ч гэсэн өөрийнхөө хэмжээнд нийгмийн асуудлыг зохицуулж ирсэн. Аялагчид жуулчдын хизээний дотны танил, байгууллагууд жуулчны бааз, хадгалт тосгоны төвд байрлах гараж 24 гест хаусын хамт анх эхэрлэн 1998 онд байгуулагдсан 20 жилийн түүхэнд экотуризмыг хөгжүүлэх, ногоон уламжлалыг дэлгэрүүлэх, хөвсгөлийн байгаль хамгаалах үйл ажиллагаанд санаачлалтаа идэвхтэй оролцож бусад компани аж ахуйн нэгжүүдийг уриалан 2006 онд Монголын аялал жуулчдын холбоог санаачлан байгуулж говь хангаан баазуудыг нэгтгэн төрийн болон төрийн бус байгууллагын түншлэлд хувь нэмрээ оруулснаар шилдэг санаачлагч баазаар тодорсон юм.
2013 он Хөвсгөлийн аялал жуулчлал эрхлэгчдийн холбоог байгуулах, бэхжүүлэх, гишүүдийн тоог нэмэгдүүлэх, байгаль хамгаалах, гишүүдэд чиглэсэн олон ажлыг санаачлан хийхэд гар бие оролцсон мандайллаа. Ингэж мандайлан ажиллахад баазын дэргэдэх аяллаа баг хамт олон өөр өөрсдийн үүрэгт ажлыг амжилттай гүйцэтгэсээр ирсэн юм. Би одоо энэ байгууллагад нийтдээ 15 жил ажиллаж байгаа юм. Түүнээс энэ завин дээр одоо 6 жил болж байна. Завны жолооч хийгээд өөрөө бол автомашины жолооч мэрэгжилтэй. Тэгээд манай энэ зав болохоор зэрэг Америкийн тэнгисийн цэргийн зориулттай зав, тэнгисийн цэргийн. Тийм зав багамтай. Тэгээд бид нар аялалдаа энэ жуулчтай суудлага тоо ёсоор манай зав бол нийтдээ 8 хүний суудалтай надтай нийлээд тэгээд тэрнээ сэтрүүлэхгүйгээр ингээд даад сэтрүүлэхгүйгээр явдаг. Тэгээд завны ёс формын дагуу одоо янз бүрийн юутэй үед одоо энэ бол завь бол амар хантаас энэ бүрэн бүтэн өмсгөн. Тэгээ манай завин дээр бол одоо бүх үйл ажиллагаануудыг яаж яаж явуултан донд зураг авах энтрийг бол ерөөс бүрэн хоригддаг. Зогсож яаж бүх юугаа заваа зогсоож хөдөлгөөн зогсоож зурах энтрийг усан дээрх зургийг бол тэгж авах болдог байна. За бусад завнаас юугаараа онц? Манай зав бол одоо бус завыг бол одоо энэ тэнгисийн зориулттай зав учраас Ослоор яваад бол маш бага. Тэр нэг усны цогцол гэмтрийг бол маш зөөлөн гаргаж явдаг. Хурдаа тохируулж тийм зориулттай зав. За манай байгаль үйд жуулчны баазын 20 жилийн болж байгаад би бас их их баяртай байна. Ингээд энэ компанид анх эхэлж үүсэн байгуулснаас эхэлж ажиллаж эхэлсэн энэ морин одоо аяллыг хариуцсан лав сүрэн гэдэг хүн байна би. Хатгалын жанхаа багын иргэн. Ингээд одоо энэ жуулчны бааз маань болохоор ер нь мор унуулж байгаа жуулчид одоо аялж байгаа хүмүүстэй аюулгүй одоо тав тухтай байдлаас нь банкын зөвлөгөөг нь тэгээ биднэрт болохоор өөрөө орчуулж бас монголоор хэлж өгнө. Ингээд одоо би ямар замаар авч явах аюулгүй зам уул тайга бүх замаа одоо авч явдаггүй би юм байгаа юм. Ингээд 20 жил ажилтал одоо бид хоёр бол үзээгүй гэж монгол хүн хэлдэг үү? Үзээгүй бид хоёр бол мориноос хүн унгаж бол үзээгүй. Энэ бол би бардан хэлнэ. Энэ бид хоёр хүний одоо нөгөө ажлын уялдаа таарсан одоо монгол хүнийг ташаа таарна гэж ярьдаг шүү дээ. Тэр үнтэй яг адил ч юм уу бид хоёр бас сайхан 20 жил ажилтлаа бас хамтарч ажилтлаа бид хоёр жуулчны тал дээр бол тэр одоо энэ лав сүрэнгийн хариуцсан Отхон баярын амралтан дээр ирсэн жуулчин тэгж мориноос унаад ингээд ийм тийм асуудал нэг ч удаа гарч байгаагүй. Ингээ бас Отхон баярыг иштэйгээ ажиллаж 20 жил сайхан ажилтлаа бас баярлж явдаг шүү гэж хэлье. Ингээд ажилд нь өндөр амжилт хүсээд 20 жилийн баярын мэндийг хүргэж байна. Би байгаль жуулчны баазад 8 дахь жилдээ ажиллаж байна. Энэ хамгаалагчаар ажилладаг. 8 жил болж байна. Тэгээд миний үүрэг болохоор энд жуулчтай аюулгүй байдлыг хангаж орой үед шөглөө манай ээлж 3 ээлж нэг туслахтаа шөндөө нэг туслахтайгаа шөнтөөгөө туслахтаа цугаас бас шөн жуулчтайхаа аюулгүй байдлыг хангаж жуулчтай гэр оронд нь гал хүсэнд төлж өгөх нэг туслах маань нэг ээлжиндээ 24 цагаар гардаг 3 ээлж байдаг. Тэгээд тэр ээлж маань ганцхан хугацаанд энэ жуулчдын аврагчтайхаа аюулгүй байдлыг хангаж машин техник энэ ойр орчимхоо энэ аюулгүй байдлыг хангаж ажилладаг. Хоёр талынхаа жуулчны баазтай холбоотой ажилладаг. Одоо манай байгууллага маань анх байгууллагатай 20 жил болж байна. Одоо энэ онд 20 жилийн хувьд өнгөрлөн. Тэ. Монголын аялал жуулчлал эрхлэгчдийн холбооны шилдэг эко жуулчны бааз. Хөвсгөлийн аялал жуулчлал эрхлэгчдийн холбооны мандайлагч суралцагч. Хөвсгөл аймгийн байгаль үүд жуулчны бааз. Аялал жуулчлалын 20 жилийн бүтээн байгуулалт, 20 жилийн хөгжил, 20 жилийн хөдөлмөрийн амт чимт. Хөвсгөл аймгийн байгаль үүд жуулчны бааз 20 нас хүрлээ. 20 жилийн турш бидэнтэй хамт байсан танд баярын мэнд хүргэе.
Байгаль үйлчилгээний бааз бол өөрсдөө суралцагч байгууллага төдийгүй бусад баазуудыг суралцагч байхыг уриалагч хамт олон билээ. 2006 он аялал жуулчлалын салбарын жуулчны баазын захирлуудыг удирдлагын академийн бизнесийн удирдлагын магистрийн хөтөлбөрт сургалтанд 20-д захирлуудыг хамруулснаар өмнө говийн Түмэн Дэлгэр, Нуус Төвчөө жуулчны баазын захирал Ундармаа, Онг Тур компани захирал Нарамтуя, Чингисийн Тоонд жуулчны баазын захирал Цэрэн ханд, Говь Миражийн захирал Өнрөөнаар салбартаа тэргүүлж Монголын аялал жуулчлалын хөгжлийг түүчээлж хамтран ажиллаж байна. 2013-аас 2017 он Хөвсгөлийн аялал жуулчлалын баазуудын үйлчилгээг сайжруулах зорилтын хүрээнд ажлын байран дэх сургалтуудыг баазын захирлууд, баазын менежер, зөөгч, гэрийн үйлчлэгч, харуул хамгаалт зэрэг ажилтнуудад 20 гаруй сургалтыг зохион байгуулж салбарын ажилтнуудын боловсролд хувь нэмрээ оруулсаар яваа шилдэг санаачлагч төдийгүй үйл ажиллагаа явуулж байгаа орон нутгийнхаа иргэдийг сургаж, мэрэгжилтэй ажилтан бэлтгэн доктор шүүрсэлтэй ажлын байраар хангаж ирсэн ажил олгогч хамт олон билээ. Байгаль жуулчны баазын үйлчилгээний ажилтнуудын 90% нь Хөвсгөл аймгийн Харьяат орон нутгийн ажилчид байдаг бол 50% нь 10-аас дээш жил доктор сургалтайгаар компанид ажиллаж байгаа ажилчид байна. Компани нь өөрийн 8 тогоочийг мэргэжил эзэмшүүлж 20 жил ажлын байраар хангахын зэрэгцээ менежер, зөөгч, гэрийн үйлчлэх зэрэг ажлыг амжилттай хийж гүйцэтгэсэн 10-аад ажилчдынхаа оюутны сургалтын төлбөрт 100% хөрөнгө оруулалт хийж үйлчлэгч, төдийчин зэрэг үйлчлэгээний ажилчдаа өөрийн гэсэн гэр оронтой болгож нийгмийн хариуцлагын хүрээнд олон ажлыг хийсээр ирсэн аялал жуулчлалын баазын удирдлага зохион байгуулалт, хүний нөөцийн бэлтгэл, менежмент сайтыг гэрчилж байна. Байгаль жуулчны бааз нь нэгж үйлчлүүлэгчийг гомдоохгүй гэсэн зорилгоор сайхан бүхнээ танд ураатай ажиллаж олон төрлийн үйлчлэгийг санал болгон холбооноос зохиодог ивент арга хэмжээнүүдэд байнга манлайлан оролцож байна. Жуулчид, аялагчид, зочдын сэтгэл таашаалд нийцсэн бүтээгдэхүүн үйлчилгээг өөрийн нэрийн брэнд болгож чадсанаар гадна дотны хүмүүсийн талархлыг ч үлээсээр ирлээ. Би энэ компанид одоо 20 дахь жилдээ ажиллаж байгаа. За тэгээд өнөөдрийн манай хоол бол оройны хоол, шарсан загас, луунгийн салаад, байцааны салаад, шин ногооны салаад зочдтой өнөөдөр гаргаж байгаа. Өдөрт бол бид нөгөө захиалгаар гаргадаг учраас хүмүүсийн захиалсныг гаргадъя. Тэгэд өнөөдрийн хувьд бол хүмүүс шарсан зах захиалсан байгаа. Манай байгууллагууд компани 1998 онд одоо байгуулагдсан. Би тэгээд захиралтайгаа ингээд хоёулаа эхэлж байсан. Тэгээд одоо бидний одоо нийгмийн асуудлыг бол манай захирал маш сайн шийддэг. Байгаль буур руу одоо явж ихтгэл тамбад аялсан. Тэгээс энэ жил болохоор зэрэг Манжуур хотоор аялаад ирсэн. Би тэгээд одоо ингээд за энэ дашин тэгээд одоо байгууллагууд хамт олондоо баярлаад захиралдаа одоо маш их баярлж авдаг одоо хэлье. Би одоо сүүлийн 5 жил байгууллагууд компанид тоогоочор ажиллаж байна. Уул нь би энэ нутгийн биш, одоо Баян-Хонгор аймгийн хүн. Тэгсэн мөртөө одоо жил бүрийн 100 хаврын сүүл сард 100-ийн сард нутгадаа яарч байгаа юм шиг энэ ажил руугаа, энэ хамт олон руугаа, энэ бааз руугаа яарч ирдгээ. За манай бааз болохоор жуулчдын хоол хүнсэнд маш их анхаардаг. Түүний хадгалалт, боловсруулалт за энэ цэснийхээ дагуу бид нэг 7 төрлийн 48 нэрийн хоол гаргадаг байгаа. Зөөш хоол шүл маань нэлээд. За бас сүүлийн үед одоо захирал маань биднийг нийгмийн талаас маш олон талаас нь дэмжихээс гадна тоогооч нарынхаа боловсролыг дээшлүүлэх, мэдлэг чадварыг дээшлүүлэхэд нь маш их анхаарч бид хотод одоо нэлээд олон сургалтуудад хамрагддаг. За энэ сургалтынхаа дагуу эко, био, грин гэх чиглэлээр одоо хоолуудаа сайжруулах зорилт тавиад ажиллаж байгаа. За өнөөдөр ихэд өнөө орны хоолнд бидний зочдын маань ширээн дээр 4 төрлийн зууш салаад, шарсан загас, бүрж шарсан загас, хачиртай шарсан загас маань гарахад бэлэн болчиход байна. За ингээд хамт олондоо болон одоо удирдлагатаа за мөн бидэнд
бидний зорж ирдэг зочдтой бүгдээрэнд нь баярлсан талхснаа илэрхийлье. Би Улаанбаатараас ирсэн энэ манай Holidays компани гайд энэ байгууллагын компанид 5 жил хамтарч ажиллаж байна манай компани. Манайх солонгосоос очин оруулж ирдэг компани байна. Тэгээ манай бол эдний компаниас морь оноодог, сав, каяг оноодог. Тэгээ ер нь эдний компаниуд бол тийм жош ирж буудлахад ая тухтай байдаг учраас манайх 5 жил хамтарч ажиллаж байна. Ингээд сүүлийн 5 жил хамтарч ажилласан отгон баяр захиралтай байгууллагын компани хамт олондоо цаашдын ажилд амжилт хүсье да. Энэ Монгол ирсэн анхны сэтгэл ямар вэ? Тэгээд 몽골에서 오는 건 마음에가 어떻게 드는 거는 물어보세요. 아, 어떤지? 예. 한국어로? 아가는 거유엔, 허든 거유엔, хүмүүс은 거유엔, тэгээд ер нь бүгд л их 거유엔데 анх удаага ирж байгаа. 한국은 너무 빠르게 막 하는데 몽골 사람들은 너무 여유롭고 편하고 солонгослог хүмүүсд ингээд бүх юмдаа яарсан ингээд нэг тийм тэмүүсэн тийм сэтгэлтэй байдаг. Монголд дэсэн чи хүмүүс нь ингээд тийм тайван амгалан юм байна. яагаад одоо өөрөөр хэлбэл солонгост бол маш их далаа байдаг шүү дээ. Тэгвэл яагаад өнөөдөр заавал энэ Монголын энэ далааг сонирхож байна? 뭐라고 해야 되지? 어떤 게 좋냐고? 깨끗하고 색깔도 너무 이쁘고 색깔이 너무 예뻐. цэвэрхэн тэгээд өнгөн их гоё байна. өнгөн маш гоё байна. Хинээс сонсож ирсэн бэ? яагаад энэ Монгол болсон? 아, 친구가 여행을 했는데 친구가 너무 좋다고 말해줘가지고 우리도 왔어요. найз нь хэлсэн гинэ Монгол руу яваад маш гоё гэж хэлсэн учраас бид ирсэн гинэ. This is our first time in Mongolia. За бид нар Монголд анх удаага зочилж байгаа. Ирээд 7 хоног байна. За бидний сонирхол татсан зүйл бол энэ орчин, энэ нуур байлаа. За энд ирээд бид маш их сайхан амарч авлаа. За бид хоёр Шинэ Зеландаас ирсэн. Би компьютерийн офисын ажилтан, манай энэ найз маань эмнэлгийн чиглэлээр сурч байгаа оюутан. За Монголд ирэхээ өмнө энэ найзаасаа Монголын тухай, энэ хөвсгөл нуурын тухай олж мэдсэн байсан. Тэгэхээр нь газрын зураг дээр хайтал энэ байгаль үдчүүлчний бааз гарч ирсэн. Тэгээд бид хоёр энэ компанид захиалга өгөөд үүнийхээ дагуу энд ирээд амраад байна. За энэ компани хамгийн сайхан зүйл нь бол одоо амтч нартай хоол байлаа. За бид хоёрын тухай гэх юм бол мах иддгүй, цагаан хоолтой. Тийм болохоор бидэнд цагаан хоол, ургамлын гаралтай бүтээгдэхүүн байгаа нь их сайхан санагдсан. За харин надад бол энэ хашин дотор ургасан зэрлэг цэцгэс үнэхээр сайхан харагдаж байлаа. Бас их таалагдсан шүү. Байгаль үүд жуулчны баазын ивент арга хэмжээ 2015, 2016, 2017 оны мөсний байгийн арга хэмжээг зохион байгуулахад холбооны гишүүдийг мандайлан оролцож гишүүрийн тэмцээнийг ивэнтгэж хөвсгөлийн гайхамшигыг мөсөөр урлахад идэх чармайлт хүч хөдөлмөр цаг хугацааг зарцуулан ажиллалаа. 2015-аас 2016 оны Монгол дөрби олон улсын морин аялалд 200 аялагчид жуулчдыг хамруулж чадсан юм. Жил бүрийн 6 дугаар сард уламжлалсаар Монголын залуучуудын дунд адал явдалт явган аялал шинэ бүтээгдэхүүнийг хөвсгөл далай жуулчны баастай хамтран амжилттай зохион байгуулж эхлээд байна. Энэ бааз маань болохоор ерөнхийдөө эдлэгсэг дотн үйлчилгээтэй тий. Дээрээс нь үйлчилгээ нь маш шуурхай. Хоол нь сайн, Монгол хоол, Европ хоолыг сайн өвдөг тийм үйлчилгээ сайтай бааз байгаамаа. Мөн дээрээс нь эко байгаль орчинд ээлтэй тийм бааз байгаа. Одоо ерөнхийдөө Монгол оронд маань маш олон баазууд байгаа ч гэсэн байгаль орчиндөө тийм ээлтэй бааз аюул цөөхөн байгаа. Тэгээ байгаль үүд баазын маань хувьд болохоор жорлон тий. Ингээд нөгөө нэг модон үртэс хийгээд одоо нөгөө нэг юу бордоо болдог тий. Дээрээс нь усыг хэмнэдэг, байгаль орчиндөө ээлтэй, жуулчдаа эдлэгсэг дотн сэтгэл хангалуун явуулдаг болохоор жилээс жилд манай компани байнга ирж үйлчлүүлэхтэй таатай байдаг. Орчуулагч олооч бидний хувьд ч гэсэн ямар нэгэн хүндрэл саадал гарахгүй дор бүрдээ хурдан арга хэмжээ авдаг болохоор энэ баазтай ирэхтэй ер нь их дуртай байдаг байгаа. За мөн энэ баазын маань онцлог нь гэх юм бол ер нь нөгөө нэг морин аялал хийхээс өмнө жуулчдад өгөх аюулгүй ажиллагааны зааварчилгаа маш чухал байдаг. Яагаад вэ гэхээр гадны орнуудаас ирж байгаа энэ жуулчд маань морь унж үзээгүй. Эсвэл амьдралдаа нөгөө нэг
ямар ч морь харж байгаагүй. Тэгээд Европ морьуд чинь яг ингээд нөгөө нэг тижээвэр те 100%. Тэгээд ерөнхийдөө номхон байдаг бол Монгол морины онцлогчийн өөрөө хагас тий тижээвэр тэгээд ер нь тийм болохоор тийм тэрийг нөгөө нэг наматик лайв штэ тий. Тэгэхээр нүүдлийн мал аж ахуйн тэр морины зан характерыг Европууд маань ерөөсөө мэддэггүй. Тэрнээс өмнө одоо бидний хувьд болохоор аюулгүй ажиллагаа гэдэг зааварчилгааг аюул сайн өгөх ёстой байдаг. Жуулчдаа морин дээр мордохын өмнө юу хийж болох ёстой, юу болохгүй вэ те. Морин дээр морцсон хойноо мөн аюулгүй сайхан аялахын тулд бид нар юуг анхаарах ёстой гэдгийг хэлж өгөхөөс нааш маань мэддэггүй байгаа. Тэрийг бол нөгөө нэг жуусны баазууд маань ерөөсө тоодоггүй. Тэгээд ер нь жуулчид маань их бэртдэг. Энэ баазын маань хувьд болохоор ингээд бүр ингээд зааварчилгаа бэлдээд гаргачихсан. Тэрийгээ тэгээд бид нартай ч хуваалцаад, гайдууд бид нартай ч хуваалцаад, өөрсдөө ч биднэргүй байсан ч жуулчдаа тайлбарлаад, тэгээд зааварчлага энэ өгсөн хойноо гарын үсгийг аваа, тэгээд морин дээр мордуулдгаараа нэг талтай аюулгүй, нөгөө талдаа бас жуулчдаа ч гэсэн сэтгэл хангалуун тий бүх мэдээлэл авсан хүн чинь өөрөө сэтгэл хангалуун сайхан аялаад ирдэг. Тийм давуу талтай байгаа. Монголын аялал жуулчлал эрхлэгчдийн холбооны шилдэг эко жуулчны бааз. Хөвсгөлийн аялал жуулчлал эрхлэгчдийн холбооны мандайлагч суралцагч. Хөвсгөл аймгийн байгууллагууд жуулчны бааз. Аялал жуулчлалын 20 жилийн бүтээн байгуулалт, 20 жилийн хөгжил, 20 жилийн хөдөлмөрийн амт чимт. Хөвсгөл аймгийн байгууллагууд жуулчны бааз 20 нас хүрлээ. 20 жилийн турш бидэнтэй хамт байсан танд баярын мэнд хүргэе. Байгууллагууд жуулчны бааз бидний амжилтаас. Монголын жуулчны баазуудын холбооны шилдэг эко жуулчны бааз. Хоёр нарны хооронд төслийн уралдааны Хөвсгөл аймгийн цэвэрч хоггүй жуулчны бааз. Монголын тогооч нарын холбооны шилдэг тогооч цол тэмдгээр тогооч Баян жаргал. Монголын залуучуудын холбооны Монголын тэргүүний залуу алтан медалаар зөөгч Баттуур Хулан Аливна Наранболор. Монголын худалдаа аж үйлдвэрийн танхимын шилдэг энтерпренеур бизнес эмэгтэй цом Хиймэр Одонгоор Захирал Отгонбаяр. Хөвсгөл аймгийн улсын тусгай хамгаалалттай газрын оны ногоон өргөмжилт байгууллага. Хөвсгөл аймгийн аялал жуулчлал эрхлэгчдийн холбооны бизнесийн салбарын шилдэг мандайлагч суралцагч байгууллагаар Хөвсгөл аймгийн улсын тусгай хамгаалалттай газраас зарласан уралдааны шилдэг шагналт, Азийн хөгжлийн банкны доктортой аялал жуулчлалыг хөгжүүлэх төслийн шилдэг менежменттэй компани. Аялал жуулчлалын яамны аялал жуулчлалын тэргүүний ажилтнаар Захирал Отгонбаяр, ахлах тогооч Баян жаргал, тогооч Туулнаар тус шагнагдан ажилласан хөдөлмөрснийхөө алдар хүндийг түүчилж байна. Байгууллагууд жуулчны бааз нь Монгол улсын эдийн засгийн чадхыг бэхжүүлэхэд анхааран ажиллаж, жил бүр 10 гаруй сая төгрөгийн сүү цагаан эдээ, хүнс, бензин, тос маслыг орон нутгийн малчид иргэд аж ахуйн нэгжээс худалдан авч 20 хүнийг ажлын байраар хангаж 20 жилийн хугацаанд нийт 200 гаруй сая төгрөгийн орлогыг улсын болон хувийн хөвшилд оруулан амжилттай ажиллаж байна. Байгууллагууд жуулчны баазтай 20 жилийн турш хамт байсан танд баярын мэнд хүргэе.